энэ хуулийг дэмжиж байгаа. Өнөөдөр төрийн алба хаагчдын нөхцөл байдал, ялангуяа суманд багт ажиллаж байгаа төрийн алба хаагчдын нөхцөл байдал хүнд байгааг бид бүгдөө мэдж байгаа. Үнэн 500 орчим төгрөгөөр л гол зогоож байна шүү дээ. Энэ дээр бол энийг нэмэгдүүлэхийг бүгд хүсэж байгаа. Нэмэгдүүлвэл төрийн үйлчлэгээ сайжирна, төрийн нэр хүнд сайжирна, төрийн хариуцлага дээшлэнэ. Одоо бол суманд багт төрийн албанд ажиллах хүн олдохгүй байна гэдэг асуудал гарч ирж байна шүү дээ. Одоо бүр сүйдээ бол Солонгос руу яваад алга болчлоо, ирэхгүй байна л гэж байгаа. Болсрол эрүүл мэндээр энэ бүхэлдээ байгаа. Төрийн үйлчлэгэн дээр бас байгаа. Энэ хуулийн заалтыг бол ингээд харахад үндсэндээ засгийн газрын хуралдааны тэмдэглэлээс ингээд анхаарч ажиглах юм бол засгийн газар ерөнхийдөө татгалцсан хариу өгсөн байгаа шүү бас. Энийг бол улсын хурал дээр дэмжигдэх болов уу гэж би найдаж байгаа. Төрийн албаны хаагчдыг 5 жил тогтвортой ажиллах юм бол 6 сарын цалинтай тэнцэх хэмжээний урамшуул гэж байгаа шүү. Чи мөө гөөмө хол юм ярьж байгаа шүү. Энэ дээр нь бид татгнаад яах вэ? Хамгийн гол хэлэх гэж байгаа зүйл гэвэл цогцоор нь оруулж ирэх нэг чухал зүйл байгаа. Өнгөрсөн жилийн 500 сая төгрөний цалин, суманд ажиллаж байгаа хүний 500 сая төгрөний цалин энэ жилийн 300 сая төгрөний цалинтай ижилхэн болчиход байгаа шүү дээ. Үнийн хөөргөдөл 200 сая төгрөгийн идээд дууцсан. Одоо бид үндсэндээ цалин нэмэх гэж байгаа, урамшуул нэмэх гэж байгаа ч юм биш. Төрийн буруутай үйл ажиллагаанаас болж төгрөгийн худалдаа авах чадварыг алдсанаас болж цалин тэтгүрээс нь цалингаас ялангуяа хулгайлагдсан боломжийг нь багасах хэмжээгээр нөхөё л гэж байгаа хэлбэр шүүд. Энийг би нэгдүгээр хэлмээр байна. Хоёрдугаарт энэ хэлэх үгэндээ би оруулж хэлэхэд би одоо гуравдугаар удаа галж байна. Энэ шинэ хөдөлмөрийн хуулийг одоо ер нь их хурлын гишүүд бид сайн уншихгүй бол энэний хэрэгжилт бол зүгээр хүн уурсан юм болж байгаа байхгүй. Энэ цалин тэтгүрийг урамшуулыг одоо энд оруулж ирж ярьж байгаа сан. Салбарын хэлцээрээр ярих заалттай шүү. Одоо яг салбарын хэлцээрээр юу ч хийхдэггүй. Цалин өлсөж чинь зүгээр дээрээс нь засгийн гадраас яамдаас нь тогтдог. Дээрээс нь заадаг тэр үе өнгөрцөн шүү. Тухайн салбарын хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс ажил олгогчдын төлөөллөд хоорондоо зөвлөлтнө гэсэн хөдөлмөрийн хуулийн хэрэгжилт хангахдаггүй байгааг энэ дээр онцолж хэлмээр байна. Ингээд энэ хуулийг бол дэмжиж байгаа.